Сайн байцгаана уу? Та бүхэндээ бүх найрамдах цолоо сулсан юм. Эмэгтэйчүүд гэр бүлийн яамнаас гаргасан ажлын байран дэх бэлгийн дарамтын талаар мэдээллийг танилцуулъя. 1-р бүлэг буюу эхлэл. Хэрвээ та бэлгийн дарамт үзүүлсэн явдлыг үйлдэл дээр нь харсан бол яах вэ? Мөн та бэлгийн дарамт болсон газарт байгаагүй боловч хохирогч танд өөр тохиолдсон тохиолдлоо хэлж гомдлоо гаргавал яах вэ? Би хохирогч биш. Надад бэлгийн дарамт хамаагүй зүйл гэж бодох уу? Энэ нь зөвхөн хохирогч үйлдэгч нарын асуудал биш юм. Бэлгийн дарамтгүй ажлын байрыг бий болгоход юуны төрөв таны оролцоо чухал юм. Энэ нь бид бүгдийн хамтын асуудал юм. 2-р бүлэг яагаад туслах ёстой вэ? Манай байгууллагад бэлгийн дарамт байхгүй гэж бодож байна уу? Бүгд найрамдах Солонгос улсын эмэгтэйчүүд гэр бүлийн яамны 2012 оны гаргасан судалгаагаар 3.2% нь миний ажлын байранд бэлгийн дарамт ноцтой байна. 50.2% нь манай нийгэмд бэлгийн дарамт их ноцтой байна гэсэн хариу гарсан байна. Энэ нь бид ажлын байран дээр бэлгийн дарамт байгаа эсэхийг сайн мэдэхгүй боловч нийгэмд бэлгийн дарамт их ноцтой байгааг мэдж байгаагийн нэг шинж юм. Бэлгийн дарамтад өртсөн хохирогчдоос авсан судалгаагаар 59.3% нь зайлсхийх нь хамгийн сайн арга. 24.2% нь ажлын хамт олондоо мэдэгдэж тусламж хүсэх. 4.2% нь гадны байгууллагад мэдэгдэх. 2.5% нь ажлаас гарах. 9.8% нь бусад гэсэн хариу өгсөн байна. Үүнээс үзэх юм бол хохирогчд төдийлөн оновчтой хариу арга хэмжээг авч чадахгүй байна гэсэн үг юм. Мөн бусад судалгаанаас харж үзэх юм бол 39.4% нь бэлгийн хүчирхийлэлд орж байсан. 56.4% нь бэлгийн хүчирхийллийн талаарх зөвлөгөөг авдаг. 22.9% нь зүгээр л төвчдөг гэсэн хариу өгсөн байна. Яагаад зүгээр төвчдөг вэ гэсэн асуултанд ажлын байран дэх нийгмийн харилцаанд хүндрэл үүсэх вэ гэснээр санаа зовсон доо. Өдөр тутам тохиолдог үзэгдэл бөгөөд эсэргүүцсэн ч нэмэргүй учраас. Ямар арга хэмжээ авах ёстойг мэдэхгүй учраас гих мэтчлэн хариултуудыг өгсөн байна. Бэлгийн дарамт хүчирхийлэл гэдэг нь илчлэхэд хэцүү, түүнийг нотлоход амаргүй зүйл юм. Хохирогч нь өөрсдөөсөө санаа зовдог тул ихэнхдээ мэдүүлдэггүй. Тиймээс ойр орчны хүмүүсийн төвхтэй тусламж хэрэгтэй юм. 3-р бүлэг яаж туслах вэ? Бид юуны өмнө бэлгийн дарамтын талаарх тодорхойлтыг сайн мэдж байх хэрэгтэй. Бэлгийн дарамт нь ажил, хөдөлмөр эрхлэлт болон харилцааны чиглэлээр ажилладаг олон нийтийн байгууллагын ажилчид болон ажил олгогчид албан тушаалаа ашиглан үг хэллэг болон үйлдэлээр бэлгийн дарамт шахалт үзүүлж утаанд оромжлохыг хэлнэ. Ихэнх хүмүүс бэлгийн дарамтыг хувийн асуудал бөгөөд болоод өнгөрдөг энгийн жижиг зүйл гэж боддог. Гэвч бэлгийн дарамт нь өөрөө бэлгийн хүчирхийлэлтэй адил томоохон буруу үйлдлийн нэг юм. Хамгийн их бэлгийн дарамт үзүүлдэг албан тушаалтны судалгаагаар 51.4% буюу менежер, 32.5% буюу гүйцэтгэх захирал, 20.4% буюу бусад хэлтсийн дарга нар гэсэн дүн гарсан байна. Хүмүүсийн мэдхгүй бас нэг зүйл бол эрэгтэй хохирогчд байдаг. Нийт хэргийн 54 хэрэг буюу 4.7% нь эрэгтэй хохирогчд байдаг байна. Энэ нь эмэгтэй хохирогч олон байдаг тул эрэгтэйчүүдийг хэрэгтэн хохирогч гэж үзэх хандлага ажиглагдаж байгаатай холбоотой юм. Бэлгийн дарамт нь гендерийн ялгаатай байдлаас биш. Энэ нь ажил хөдөлмөр эрхлэл, статусын харилцааг ашигласан хүч чадлын асуудал юм. Бэлгийн дарамтын тухай хуулинд нь хохирогч болон хэрэгтэн хүйсээр нь тусгайлан загаагүй байдаг. Хүмүүсийн хамгийн их өртдөг дарамт бол үг хэллэгийн бэлгийн дарамт гэдэг. 26.3% нь буюу нүдний харцаар үлдэх бэлгийн дарамт гэдэг байна. Үүнд ёс бус зүйл агуулсан зураг үзүүлэх, биеийн тодорхой нэг эрхтнээ устд харуулах гэх мэт зүйл багтдаг. 53.9% нь бид хүрэх бэлгийн дарамт гэдэг. Ажлын хамт олноор байхад мөрөн дээр нь гараа тавих, мөн массаж хийгээд өгөх,
хөсөлтүүд үүнд багтдаг байна. 76.3% буюу үг хэлхийн бэлгийн дарамт байдаг. Энэ нь бусдын гадаа төрхийг дүгнэх, мөн арих, ундлахыг шаардах гих мэт зүйлүүд үүнд хамаарагддаг байна. Бид эдгээр дарамтуудад яаж ханах ёстой вэ? Мэдээж хууль ёсны арга хэмжээ авч болно. Солонгос улсын бэлгийн дарамтын тухай хуулийн талаар танилццгаая. Солонгос улсад одоогоор хэрэгжиж байгаа бэлгийн дарамтын тухай хууль нь үндсэн дөрвөн шаардлагыг шаарддаг байна. Энд нь ажлын хамаарал, 2-т хэрэгтэн ба хохирогч, 3-т бэлгийн дарамт болон дооромжлол, 4-т миний үзэл бодол гэсэн үндсэн дөрвөн шаардлагыг хангах ёстой байдаг байна. Үүн дээр нэг жишээ авч үзье. Дараах дөрвөн тохиолдлоос аль нь бэлгийн дарамтанд хамаарагдах вэ? 1-дүгээрт эмэгтэй ажилтнанд эмэгтэй өн кофел сайн чанж байвал болно гэж хэлэх. 2-дугаарт эмэгтэй өний нүцгэн зургийг гар утасныхаа дэлгэцэн дээр тавьснаа эмэгтэй ажилтнанд гайхуулах. 3-дугаарт дараа ажлын шугамар дуудаад гартал гинэт гар барин би чамд сайн гэж сэтгэлээ илчлэх. 4-дүгээрт ажилдаа явж байх зам танихгүй хүн богино банзалчин гоё байна гэж хэлэх. Эдгээр дөрвөн тохиолдлоос 1 буюу 4-дүгээр тохиолдол нь хамаарахгүй, 2 буюу 3-дугаар тохиолдол нь бэлгийн дарамт нь хамаарах юм байна. 2-дугаар тохиолдол буюу эмэгтэй өний нүцгэн зургийг гар утасныхаа дэлгэцэн дээр тавьснаа эмэгтэй ажилтнанд гайхуулах. Уг тохиолдол нь шууд бус бэлгийн дарамт нь хамаарах юм байна. Харин 3-дугаар тохиолдол буюу дараг ажлын шугамар дуудаад гартал гинэт гар барин би чамд сайн гэж сэтгэлээ илчлэх. Энэхүү тохиолдол нь шууд бэлгийн дарамт нь хамаарах юм байна. Харин 1-дүгээр тохиолдол болох эмэгтэй ажилтнанд кофе аваад ир гэж хэлэх нь бэлгийн дарамт биш, харин гендерийн ялгарлалт байна. Харин 4-дүгээр тохиолдол буюу ажилдаа явж байхад зам танихгүй хүн богино банзалчин гоё байна гэж хэлэх нь бэлгийн дарамт биш, харин таагүй бэлгийн зам байдалд хамаарах юм байна. 4-дүгээр бүлэг яаж тусалж чадах вэ? Ажлын байранд дах бэлгийн дарамтанд өртсөн хохирогч нь сэтгэл зүйн төгшөөр бэлгийн дарамт доромжлол ичхүүрээс үүдэн ажлаа зохих ёсоор гүйцэтгэх чадамжгүй болдог. Мөн өөрөөс нь болоод ажлын байранд дах уур амьсгал өөр болсон гэж өөрийгөө гин буруу тамид бодож байдаг. Бэлгийн хүчирхийлэлд өртөх тохиолдолд байгууллагын хамт олон болон дарга нарын үүрэг чухал байдаг байна. Хохирогчийн сэтгэл санааг дэмжихийн тулд ээлдэг, өрөвдөх сэтгэл байх хэрэгтэй. Мөн хариу үйлдэл давт залдах үед идэвхтэй тусламж дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байдаг байна. Байгууллагын бэлгийн дарамтыг илчсэн хин нэг нь байгууллагын уур амьсгал сонирн болсон хохирогчийг буруутгадаг хүмүүсээс үүдэн хоёр дахь хор хөнөөлийг уучлуулж болцсохгүй байдаг. Энэ нь бэлгийн хүчирхийллийн хэргийг шийдвэрлэх явцад хохирогчийн хувийн мэдээлэл дэлгэгдэн сэтгэл зүйн зовлон болон нийгмийн буруу ойлголт хохирогчийн талаарх сөрөг бодлын улмаас нийгмийн эмзэг бүлэгт орж хохирогч нь өөрөө сэтгэл зүйн зовлон техэд хүрэгдэг. Хохирогчийн мэдүүлсэн гомдлоор дамжуулан ажлын байранд эрүүл орчин бүрдүүлж бэлгийн дарамтгүй болгох боломжтой байдаг. Үүрэг тус бүрээр навч үзье. Хэрэг үлдэгчийн үүрэг. Хохирог сэтгэл зүйн хувь тогтвортой болтол холбоо байхгүй байх, хэргийг тодорхой бус маягаар ярих, хохирогчийн шаардлагыг биелүүлэх, сахилах батыг хүлээж авах, бэлгийн дарамт гаргасан тохиолдолд шууд уучлалт гуйх. Байгууллагын үүрэг. Хохирогч гомдол гаргасан ажилчны хөдөлмөрлөх хэргийг хамгаалахын тулд гэмт этгээдээс шууд тусгаарлах арга хэмжээ авах. Хохирлыг барагдуулах үйл явцыг бэлтгэх. Байгууллагын бэлгийн дарамтын асуудал хариуцсан ажилтнаа нууцыг хадгалах. Удирдлага нь хяналт шалгалтын үүргийг сайн мэддэг байх. 3-дагч этгээдийн үүрэг. Бэлгийн дарамт учирсан тохиолдолд хамтдаа эсрэг үүсэх. Хохирогчд сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх. Хохирлын тухай ярианаас зайлс хийх. Хэргийг шийдвэрлэхэд шаардлагатай мэдээлэл хангах. Гэхмэт үүргийг тус тус хүлээх ёстой байдаг. 5-р бүлэг төгсгөл.
байгуулгын бэлгийн дарамтаас урьдчилан сэргийл. Жилд нэг удаа нэгээс дээш цагаар бэлгийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх сургалт явуулах. Жилд нэг удаа бэлгийн хүчирхийллээс урьдчилан сэргийлэх төлөвлөгөө боловсруулах. Бэлгийн дарамттай холбоотой зөвлөгөө өгөх, гомдлыг шийдвэрлэх албан ёсны цонхтой болох. Бэлгийн дарамт гомдол хариуцсан ажилтнаа томилох. Эрэгтэй, эмэгтэй тус бүр нэгээс дээш. Бэлгийн дарамтаас урьдчилан сэргийлэх арга хэмжээ зохион байгуулах. Сургалт, олон нийтэд сурталчлах материал болон гарын авлах бэлтгэх гэх мэт. Ажлын байранд дах бэлгийн дарамт. Зөв арга хэмжээ авах нь чухал хэдий ч үйлдэхгүй, өртөхгүй байх нь хамгийн чухал. Бэлгийн дарамтгүй эрүүл ажлын байрыг бий болгоход бид бүгдийн үүрэг хамгийн чухал юм. Анхаарал тавьсанд баярлалаа.